Дэлхийд дээр хамгийн хурдан машин болох Швед улсын Koenigsegg Arega RS нь 2015 онд ердөө 25% бүтээгдэж байсан. Энэхүү машины нэг тус бүрийн үнэ нь 3 сая долллараар худалдаалагддаг. Тэгвэл сайхан тус машины бизнес эрхлэгч, машин цуглуулагч Мэнни Кошбин худалдаж авсан тухай CNBC агентлаг мэдээлж байна. Мөн тэрээр CNBC агентлагт өгсөн ярилцлагадаа энэ бол дэлхийд дээр хамгийн ховор, хамгийн хурдан машин нэг. Ийм машиныг өөрийнхөө цуглуулганд нэмж чадсандаа ихэд баяртай байна гэж. 2017 оны 11-р сард Koenigsegg машин цаг 277.9 миль хурдалж дэлхийн дээд амжилтыг тогтоож үжив. Энэ талар тус машиныг үйлдвэрлэж компани зүгээс Twitter хуудасаараа дамжуулан мэдээлэл хийсэн. Түүнчлэн энэхүү загвар машины дэлхийн дээд амжилтыг тогтоон хурдаж явах үеийн бичлэг YouTube хуудсанд 1 сая гаруй хандалт очоодсон. Koenigsegg-ийн дэлхийн хамгийн хурдан машин төдийгүй тансаг зэрэглийн машины ангилалд хүртэл багтаж чадсан. Түүнчлэн энэхүү машин дугууныхаа дотор талд 24 кратын алтыг шигтэж өгснөөр онцлогтой. Мөн Koenigsegg-ийн 1400 морины хүчин чадалтай гэдэг нь автомашин сонирхогчдод яг л пуужин шиг санагддаг гинэ. It'll crack and cost hundreds of thousands of dollars.